нагалт хуулийн дээр төрийн албаны тухай хууль орж ирсэн байгаа. Тэрнтэй холбогдуулж асуулт асууя. Төрийн албаа хаагчдын цалинг 10% нэмэх, нийтлэг хотоогчлтын үлгээний цалинг 20%-аар нэмэхээр орж ирсэн. Энэ дээр дагалт хуулийн дээр яагаад энэ төрийн албаны хуулийн дээр энэ бол яг үүтэй юмны үнийн өсөлттэй уялдуулж үндэслэж нэмж байгаа нэмэлт. Тэгэхээр өнгөрсөн жил дагалт хуулийн дээр төрийн албаны хуулийн дээр орж ирсэн зүйл байгаа шүү дээ. Бүтээмжээ уялдуулж бүтээмжтэй уялдуулж нэмнэ гэж заасан. Төрийн албаа хаагчдын бүтээмжтэй холбогдуулж нэмэгдүүлэх төсөв энэ төсөв дээр 0 мөнгө орж ирсэн. 0. Монгол улс бүтээмжгүй байж болно. Бүтээмжийг анхаарахаа болсон. Тэгэхээр энийг дагалт хуулийн дээр яагаад оруулж ирээгүй вэ? Энэ дээр холбогдох тооцоо судалгаа үндэслэл юу байгаа вэ? Энтэй уялдуулж бас хоёрдугаар асуултаа асуучих та. Тэтгэврийн төсөвт тэтгэврийн хэмжээг 2024 оны 4 сарын 1-ний өдрөөс нэмэгдүүлэхээр заасан байна. Тэгэхээр одоо тэтгэврийн тухай хууль бол 24 оны 1 сарын 1-ээс хэрэгжих ёстой. Яагаад нэг үлрэл хүмүүсийг хохироож байгаа вэ? Гэсэн ийм хоёр асуултыг би асууя. За, болтын цохлон сайд. За, хамгийн түрүүний асуултанд хариулъя. 4 сарын 1 гэдэг нь ийм өчтэй юм байна шүү. Яг таны ярьж байгаа тэр их аюулгүй байдлыг л хангаж байгаа. Инфляцид хөдөлгөхгүй байх. Сая бид тодтолоо 7 сард хийсэн. Ингээд 8 сараас одоо цалингийн эффект нь ороод ингээд цалингийн нэмэгдлүүд аваа явж байгаа. За, ингээд 8 сард нэмсэн цалин төд удалгүй өсөж 4 сарын дараа ингээд нэмчих юм бол ёстой нөгөө эдийн засгийн халаагаад инфляцаа өдөөгөд нэмсэн биш буцаад бүр үнгүүдэл болох ийм аюултай. За, тийм учраас бид нар цаг хугацааг одоо ядаж нэг 6 сарын одоо мөнгөний бодлогын одоо хүн мөнгөний бодлогын нөлөөлөл бол ер нь 6 сард гэж ингэж хард. За, тийм учраас энэ хугацааг гаргаад ингэж оруулж байгаа шүү 4 сарын 1-нд. За, дээрэс нь тэр хуулийн дээр инфляцтай уялдуулж гэж байгаа. Уялдуулж нэмэх ёстой гэдэг. Тэгэхээр инфляцтай уялдуулна гэдэг юм байна. Одоо мөнгөний бодлогын цаг хугацааны орон зай дээр бас уялдуулах ёстой. Ийм л зохицуулт юм байна. За, нөгөө төнийг үлээ. За, тийм манай санжаа дурдлаар болж байгаа. Тоотой холбоотой асуулт. Нэмээд хариулъя. Тодорхой хариулт. Болдын жоохон сайд. Цагч байна. Тодорхой хариулт. Төрийн албаа гэсэн бүтэмж. Хариулаа гэж байна. Төрийн албаа гэсэн бүтэмж. Болдын жоохон сайд. Тодорхой хариулъя. Хамаатар хүмүүс өөрөө тэр чинь ийм юм байгаа шүү. Тэр нэмэгдэл чинь өөрөө суурэ нэмж байгаа байхгүй юу? Суур цалингаа нэмж байгаа. А гүйцэтгэл суурилсан одоо нэмэгдлүүлж юм бол тэрэн дээрээ нэмэгдээд явах юм байна. Тэр нь бол урсгал зардал дээр суудсан байна. Ялангуяа одоо манай хамгийн том урсгал зардалтай 3 одоо салбар байна. Борол, эрүүл мэнд, нийгэм хамгаалал гэдэг. За, одоо ингээд соёлын салбар, спортын салбар гэдэг энэ бүх салбарууд орцсон байна. Гүйцэтгэл суурилсан санхүүжилтэд авдаг. Тэгэхээр тэр бүх зүйлүүд нь одоо ялангуяа одоо эрүүл мэндийн дадлын салбар дээр бол одоо энэ жил бүрийн нэмэгдээд гүйцэтгэл суурилсан санхүүжилт дээр явдаг болсон байна. Тэр 10% бол суур шүү. Суур нь нэмэгдэж байгаа. Төрийн албаагийн бүтээмж үр дүнг сайжруулах зохицуулалтын хөтөлбөр төр гэдэг нь коэффициент төр заасан байгаа. Тийм асуулт тодорхой хариулах нь тойроод явах юм. Улсын хурлд хүндэтгэлтэй ханд шүү. Чуулганд тайлбар өгөхөөс татгалзах, хуралдаанд оролцох этгээд хуралдааны дэд зөрчиг санаатайгаар хурал мэдээлэл өгсөн бол парламентыг үл хөндлөсөн үйл гэж үзэж тухайн этгээдэд холбогдох хууль заасан хариуцлага хүлээгнэ гэдгийг сануулт энэ мэдээлэл гаргаж өгөхөд дарддаг, нуудаг энэ бүх юмнууд төрийн албаа хаагчид төрийн хууль дээдлэх үүрэгтэй. За, сайн хүн гамбат гэж тодруулжсан. За, хуулиалал дагдаг байх та. Хуулийн дээр нийгмийн даатгалын сангаас тэтгэврийн тухай хуулинд 2024 оны 1 сарын 1-ээс хэрэгжихдээ улирал болгон инфляцийн түвшинтэй уялдуулж нэмэгдүүлнэ гэж байгаа. 8 сард нэвтсэн одоо хаваас гэж хэлж болох юм уугүй юу? Би сайн ойлгохгүй байна. Ингээд төсөвдөр орж ирэхдээ бол 4 сарын 1-ний өдрөөс нэмэгдүүлэхээр танилцуулж битсэн байгаа шүү бас.
Тэгэхээр тэтгэврийн нэмэгдэл нэг бүтэн үлрэлээр хойшлж байна. Хууль хэрэгжихгүй байна гэсэн миний ойлголт авж байна. Хоёрдугаарт тэр төрийн албан хаагчдын салингийн асуудал бол яг чиндээ хэлэх юм бол үнийн хөргөлтөд уялдуулж 10%, 20%-ийг нэмэгдүүлж байгаа. А бүтээмжтэй уялдуулж нэмэгдүүлэх төсөв төлөвлөгөө одоондоо энэ За энэ олон бичгээр хариу өгье. За Жамбын Батөр гүшүү.